Манай энэхүү агент гэдэг төхөөрөмж дээр нь дараах одоо үйлчилгээнүүд үзүүлж байна. Цэнэглэгч карт. Тэгээ дараа талбар дугаарын төлбөр төлөлт, Globus карт, олон улсын ярианы эрх, Mobinet Wi-Fi, тэгээ давхар дата багцын үйлчилгээ. Тэгээд Mobinet 75 та дугаарын интернет дугаарын маань цэнэглэлт. За, тэгээ Candy бэлэн мөнгө олгож болно. А Candy мөнгө дансандаа хийж болох үйлчилгээнүүдийг үзүүлж болно. Салбараас одоо хол байгаа хэрэгсэлтэй өдөрт зориулаад шинэ дугаар SIM сэргээлтийн үйлчилгээнүүдийг бас давхар энэхүү төхөөрөмжөөр үзүүлэх боломжтой. За, энэ талд нь ингээд SIM карт уншуулах хэсэг байгаа. За, өөр цэнэглэгч карт эдрийн хувьд бол энэ цэнэглэгч картаар бид нар энгийн цэнэглэгч карт, ярианы эрхтэй цэнэглэгч карт, задгай нэгж гэдэг нь болохоор 100-аас 100 мянган хүртэлх төрлийн хүссэн дүнгээр цэнэглэж болох гэсэн задгай нэгж, тэгээ гар утасны зээл төлөх карт гэдэг ийм дөрвөн сонголтоор бид нар бол хэрэгсэлтэд үйлчилж байгаа гэсэн. Ер нь бол Mobicom-оос авч болдог, Mobicom үндсэн салбараас авч болдог бүхий л үйлчилгээг та бүхэн агентээс бол авах боломжтой гэсэн. Хэрэглэгчдээр и баримтыг олгодог болсон. Хуучин бол цэгүүдээс и баримт авах боломжгүй байсан бол одоо бол боломжтой болж байна гэсэн үг. Бид нар бол баримтыг нөгөө нэг хувь хүн бол байгууллага гэсэн юугаар хоёулангаар нь бол и баримтыг бол хэвлэж өгнө гэсэн үг.